Уильям Шекспир зуны шөнийн зүүд жүжигийн хэсгээс. Хөөе. Манайх эрэг үгэм. Эрэг үлэн. Хайчдаг шин жүжиг тоглоно гэдэг чинь алга болцгоочих юм аа. Харин тийм ээ. Шин жүжиг гэснээс шин жүжигт өөрийгөө ямар дүр аавна гэж бодож байна? За би ийм сайхан том биетэй, ийм сайхан сүрлэг юм чинь нэг тийм баатар маатар ч юм. Ер нь нэг тийм том том биетэй нөрөөд ирлээ. Сайн байцгаана уу? За. Ямар хэрэгээр цуглах гэсэн юм бол? Жүжиг тоглоно гэрээ. Аа. Манайха ирээгүй юу? Ирээгүй байна. Яах гээд дуудсан юм бол? Тэгэхгүй. Шин жүжиг тоглоно гэнэ үү? Ажилтаа байхад яах гээд дуудсан юм бол? Юу вэ? Юу вэ? Энэ байна уу? Яагаад амь чи хүн тоглох бэ? Үгүй тоглож. За. За. Бүгдээрээ цугласан байж. Бүгдээрээ цугласан байж. Тэгэхээр тэг хаан хатан хоёрын хаан хатан хоёрын Эрмэлчин нэг ёроол. Эрмэлчин нэг ёроол. Эрмэлчин нэг ёроол. Эрмэлчин нэг ёроол. Би өөрөө чи хэлчихье. Би ёо юу. Эсвэл чи энэ дээр эсвэл би энэ дээр. Би ярьчих уу? За тэг. Та ярьсан дээр юм шиг. Тэгэхээр хаан хатан хоёрын хаан хатан хоёрын мэлмийн өмнө хурмынх нь өдөр ший жүжиг тоглож чадна гэсэн хүмүүсийг Парис даяар өгсөн нэрсийн жагсаалт энд байна. Петр Чангаз, юуны өмнө ямар жүжиг тоглох гэж байгааг гэж хэлчих. Дараад нь жүжигчдийн нэрсийг дуудчих. Тэгэхэд бүх юм тодорхой болно шүү дээ. Зүйтэй. Энэ жүжиг бол туйлын өр өвдөм инээдмийн жүжиг бөгөөд Драм Фисба хоёрын харамсам үхэл гэдэг жүжиг юм аа. Томдаг. Одоо жүжигчдийн нэрсийг манайхан. Нэхмэлчин хорчгор. Байна Петр Чангаз. За чи сарны дүр тоглоно шүү. Сараа. Тийм ээ. Ийм хар сар байх уу? Жүжиг юм чинь байлгана. Аа. Зэсийн нархан намалдаг. Байна. За чи хамны дүр тоглоно шүү. Хана. Нурцаан. Эрмэлчин нэг ёроол. Байна. За чи пирамын дүр тоглоно. Пирам? Энд чи хайр сэтгэлч нөө эсвэл хайргас бурангуй итгээд үү? Пирам гэдэг чинь байна шүү дээ. Хайр сэтгэлийнхээ төлөө зоригтой нарахгүй амин хоролдог залуугийн дүр. Тундаг. За тэгвэл тэр чинь тоглохын тулд би баг зэрэг уйлах хэрэгтэй юм байна да. Намайг уйлахад үзэгчид уйлна. Би ч та шуурга тэгтэнтэй. Ууг нь миний гол тоглодог дөрвөл харгас буурангуй итгээд энэ дүрлээ. Геркулесийн дүрдүүд гарах тоглох байсан. Хат чулууг хаглаа. Хаттай цожиг хэмэгцэн. Харанхуй гэндэнгийн үдээ нээж хараа ээж. За цааш нь. Дархны хөөргөний засварчин Фрэнсис Цуур. Айна Петр Чангаза. За чи Фисба-гийн дүр тоглоно шүү. Фисба гэдэг чи Аянчин Баатар тайж бай. Биш ээ биш. Фисба гэдэг чинь байна. Пирамын гурлалт бүсгүй. Ээ. Та нар намайг битгий эмэгтэй хүний дүр тоглоултаа. Петр Чангаз. Би тэгэд одоо энд дурлах хэрэггүй. Тийм ээ. Согтуу тоглох хэрэгтэй байна да. Яаж игээд гэдэг юм? Яг үү царай чин засарч магадгүй. Гайгүй байлгүй. Йоо, сэргэлээ ёроолох юм. Чи энэ санаа зовоод хэрэггүй. Энэ Фисбагийн дүр тоглохдоо эмэгтэй хүний баг өмсөд нарийнхан гогноод тоглолчин. Эй! Тэгвэл би тоглолч. Бантан хаттан хоёрыг ямар гайхалтай нарийнхан дугаж байна гэж дуурайд өгье л дөө. Аа, Пирам! Би чиний Фисба байна. Хонгор минь чи. Сэргэлээ ёроолох юм. Чи пирамд л тоглоно заа юу? Цааш нь. Харин чи Фисбада тоглоно. Тэгэхээр хонгорхон мужаан чамд арслангийн дүр оногдож байна. Арслан? Тийм ээ. Надаа арслангийн үгийг бичээд өгөөрэй. Миний ой ухаан юм тогтоохтой муу шүү. Өө тэр нь цээжлээд байх үг байхгүй. Чи зөвхөн архирахад л болно. Архирах болон би тоглож шилээ. Бантан хатантай хоёр ямар гайхалтай архирч байна гэж архираад гээ. Ээж. Юу сэргэлээ яруулах юм. Хэрвээ чи ийм аимшигт архирах юм болно шүү дээ. Хатан болоод бусад хатагтаа нар айчин. Тэгвэл би дахианы ангаахаа шиг архирч өгөө. Үгүй. Юу л та сэргэлээ яриах юм чи нэг л юмыг ойлго. Чи зөвхөн пирамид төр тоглоно. Яагаад тэгэхээр вэ штэ? Пирам гэдэг чинь чам шиг царайлаг, өндөр гойлог нуруутай, ээлдэг зантай, боловсон харьцаатай яг л чам шиг хүн байдаг байхгүй юу? Мерси. За яг тэр ч тоглоё л доо. За тэгэхээр маа үг аваарай. Өгнүүдээ хамгийн гол маш сайн цээжлээ шүү. За маа. За. Ар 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 ар. Ар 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 ар. Ар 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 ар. Яаж цээжилнэ одоо? За анхаарцгаагаарай. Одоо ингээ бүгдээрээ жүжигийнхээ сургалтыг эхлэнэ. Эхлээд храм эхлэн. Мэдлээ. Дараа нь фиспа. За. Эхлэх үү? Эхлэе. Амьгүй цэцэгсийн сурна болсон ай фиспа минь чи. Ам сэргэлээ ёроолох юм. Энийг унш та. Амьгүй цэцэгсийн сор гэж байхгүй шүү дээ. Англиун цэцэгсийн сор болсон. Э ёроолоо. Амьгүй цэцэг байдаг гэж. Фиспа. Одоо би билүү? Биш ээ биш биш. За пирам үргэлжлүүлээрэй. Хинээс ч үзэгсэн тэтэрсэн. Ар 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 ар. Ар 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 ар. Ар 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 ар. Ар ар. Яан. Хонгорхон мужаа. Чиний орох ээлж чинь болоогүй байна заа юу. Чи арслан гэхээр архираад ор за. Арслан гэхээс нааш орж ирэхгүй шүү дээ ойлгоо. Намайг уучлаарай. Том алдаа хийлээ. Хинээс ч үзэгсэн тэтэрсэн. Хэдийн би чинийх болж арслан минь. Ар ар ар. Ар ар ар. Ар ар ар. Хонгорхон мужаа чиний ээлж биш. Арслан гэсэн шүү дээ. Харин үгээ андуурчлаа. Сууч. Арслан биш а фиспа. Арслан тул. Фиспа. Ачи сайхан царай тайгач сайхан пэрам залуугаас залуу тариадгаас тариадаг замбуудаг дууд хүнчгүлгнээс үнж Нинагийн бухны дэргэд учрын гандгаш. Фрэнсис Цуу. Наад үгүй чи маш тайван унш заяо. За. Битгий нэг амьсгаар дуржигнуулаад. Аа. Чи тэг энийг унш та. Нинагийн бунхан гэж байхгүй шүү дээ. Нинусын бурхны дэргэд уулзъя гэсэн байна. Аа. Тэгэж наад үг чинь пирамид үгний хариулт. Юу сэргэлээ ёроолох юм. Сая үг чинь өнгөрчлөө. Одоо үнэн ч хүлэгнээс ч үнэн чигээр үргэлжлүүлээрэй. Эхлэе. Үнэн ч хүлэгнээс ч үнэн ч. Ар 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 ар. Ар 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 ар. Ар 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 ар. Хонгорхон мужаа. Арслан гэж ерөөсөө хэлээгүй байна. Арслан гэхээр ахир заа юу. Би амандаа л гэсэн шүү дээ. Тэгвэл амандаа цээж татхаа. Аа дүгүй амандаа цээжлэл дээ. Аач. Ар ээ. Чиний ээлж болоогүй. За би та нарт нэг л юм хэлье. Хэрвээ та нар энэ жүжигт үнэн сэтгэлээсээ маш сайн тоглож чадах юм бол Вантан та нарыг сар бүрийн 6 6 ширхэг алтан зоосоор шагнах болно. Алтан зоосоо. Тийм ээ. 6 ширхэг алтан зоосоор. Тийм болохоор бүгдээрээ дөрүүдээ маш сайн хийх хэрэгтэй. За анхаараарай сургуулаа дахиад эхлэе. За. Эхлэе. Шүмэн дараагүй.